Шүүмийг бол Дархан Могус клубүүд тоглолтоо эхлүүллээ. Эхний тойргийн тоглолтод Цэрэнбаатар тоглолтод оролцоогүй Дархан Могус 3-1-ээр хожлыг авч байлаа. 2 дугаар тойргийн тоглолтоо эхлүүллээ. За, Вазахи Мохсен Уран баярын давалт сайн давсан, нам довтолгоо байхгүй. Цэрэнбаатар дөрөв дээр ойртолсон, Пиротог довтолгоо явсан, Бүрбэ алдар судраад ард хамгаалал оновчтой. Довтолгоонд Алдуу хуурлаа. Гурвын араас Уран баяр довтолгоон дээр ороод ирлээ. Таблаад унжээ. Мөн. Вазахи Мохсен. Мохсен хоёрын араас Валигийн давлалт. Мохсены довтолгоо байнга лигтээ аварга авч гисэн. Коби 2 дугаар лигтээ аварга авч ирсэн. Америкийн цомын тэмцээнүүд бас л сайн тоглож гисэн юм Коб тоглогч энэ жил ирсэн дээ. Томс хаалч өргөдөл сар хамгаалах оновчтой. За, Томсын алдаас ирсэн довтолгоо очны явуучлаа. Гандалгын цэнд Аргентин дасгалжуулагчтайгаар ажиллаж байна. Өдөрлийг эхлүүлсэн байгаа. Павер Томс Сэндээ хаалаа. Дараагийн бөмбөгөн дээр Намхан алдрам чиглүүлж байна. Түр мандах сударуулаад оруулсан Уран баярын довтолгоо явна. Ховдон тоглогчийн гартаа тоглож байгаа явуулсан Уран баяр. Оноо 7 10 Уран баярын довтолгоо Зэндээ сударуулсан довтолгооны талаас торзаацсан. Гоё давж байна. Пүрвдэржийн довтолгоо. Пиротог довтолгоо. Гартаа тоглолт штэ. Хоёр алдараад буусан. Дараагийн мөвгийг зогсон. Пүрэвдэрж алдсан. Мохсен 2 оноотой тоглож байна да. Пүрэвдэржийн довтолгоо Мохсен хаасан. Уран баярын довтолгоо явсан. Цэндээ алтны дэвгүүр ойшин довтолгоор шидсэн Мохсены давлалт. Явлаа. Пүрэвдэржийн довтолгоог хамгаалсан Мохсен тал дээр тоглолттой хаалтны мэдрэмж гэж аюултай тоглогч юм лээ дээ Мохсен. Пүрэвдэржийн довтолгоо явсан. За, дараагийн бөмбөгөөс хамгаалах хэсэл. Пүрэвдэржийн довтолгоо яа яа. Хоёр дахь тойргийн тоглолтуудаа энэ Өдөр баг оновчтой дөрөв дээр хобдол төгссөн Цэндээ довтолгоо төр манд хаасан. Пирото хоёр дээр хобдол өглөө Жеромигийн довтолгоо явсан. Хоёрын алд нийллээ. Цэндээ дээр гурвын алд гарч ирсэн Павер Том авчихлаа. Пүрэвдэржис хоёр довтолгоо оноолгочихсон байгаа. Адриатик хамгаалал асуудал холбогч хамгаалж гисэн. Томас холболт гүйцэтгээд довтолгоо явуулсан. Баач тоглогч юм байна шүү дээ. Анх удаа гадагшаа тоглож байгаа манай лиг болж байна да. Жероми Уран баярын нэг дөрмөг хашаа явуулсан талаар ирсэн бөмбөг дээр довтлон. Өсгөрөөс бөмбөг Нямдагаас бөмбөг оновчтой ирсэн. Хаалтны дээгүүр довтолцоо. Зэндээ биш давлалт. Давталгаа ярьж байна том зааланд. Том ордонд хамгаалсан Зэндээ биш Уран баярын довтолгоог хамгаалсан. Хоёрын ар Жеромигийн довтолгоо. Валигийн хамгаалалт амжилттай болсон. Уран баяраар довтолсон Шижир Эрдэнэ хаалт. Хаалт хүрсэн. За, дараагийн бөмбөгийг төгөлдрийн хаалтны дээгүүр довтолж байна. Шугам дээр хамгаалчтай Жероми Винит хоёр гар гараад татлаа. Хоёрын алд аа яа яа яа. Давалт гүйцэтгээр тавын булан дээр бас л сайн хамгаалж өмнөх довтолгооныг Валиг нь довтолгоо явсан. Оноогоо авлаа. Араас Уран баяр 3 арын довтолгоо орсонгүй. Дараагийн хэдэн баг 7-7 хожил 5-5 хожилтой их ойрхон учраас бас 3 дугаар зэргийг чухал тоглолт тойрог байх нэ. Хагасын довтолгоо хаалтнаас тийш хэрэгэ гарсан. Төгсөн Дархан Могус шинээр бүрдсэн клуб энэ улиралд. Пүрэвдоржоор холболт авдсан лигээс хүрдэн мөнгөтэй. Луис Пирото ганцхан алдаа явсан. Сайн задлаа алдыг. Ер нь энэ улиралд байхгүй гоё мэдрэмжтэй тоглогч шүү. Тун гоё атлетик. Аль хэлбэр дээр тоглож хүн давалт тус чанартай. 9-7. Валыг нь довтолгоо явсан. За, нэг ирэхэр бөмбөг явууллаа. Сүүлийн тоглолтыг өнжиж байсан. Төгөлдрөөр бүтэн тоглоод Дархан Могус 3-1-ээр хожиж байлаа. За, Пирото 11 оноо авсан тоглож байна. Уран баяр байна. Тал дээр бас дутах багта. Пирото, Луис Пирото Валыг алдны гартаа. Валыг довтолгоо хоёрын алт эсрэгтэй тор хамгаалал эсэрсээ. Пирото Уран хамгаалалт явуулсан. Шан дээр ичсэн бөмбөг холбож олсонгүй. Бөмбөг салаарсан. Намын довтолгоо гарч явах хэрэгтэй. 3 авлаа. Зэндээ бишаараа довтолгоо авлаа. Хамгаалал. Өрөөдсөн байна. Интернет Алтан Барс SGOX Мегастарс клубыг 3-1-ээр буулга авсан. Энэ тойрогт Натур Бакс клубтэй их тоглолт бэлдэж байгаа даа. Жером. За, одоо бол төр мандахыг оруулах хэрэгтэй байна да. Энэтхэгийн лигт MVP авч ирсэн байна. Довтлогчийн чиглэл авч ирсэн байна. Хамгаалтан дээр давалт тус хүчлээр авдаг юм тоглогч харагдаад байна. За, Дархан Могус легионеруудаа тоглолтод оруулах. Мохсоны довтолгоо пөрөвдөр цувруулаад хойш нь явуулсан, холболтоо өгсөн Уран баярын довтолгоо Мохсоны алдар сударсан дор үржээ Мохсон. Гоё гуйвж орж ирэх юм аа Мохсоны давлалт. Өндрөөс ирсэн анти ширхэгчүүдээ. Бас сайн ихтэй тавилаа. Нэгдүгээр бөмбөг, доогоор бөмбөг юм. Валыг нь явуулсан хүчтэй хүчийг зөхиод гол найруулагч оролцоогүй л дээ Цэрэнбаатар. Хурдаа. Ганцгүй хуралд. Томсын алдар сударсан Уран баяр хамгаалсан гоё хамгаалалт. Шугам дээр Мохсоны хамгаалалт харамсалтай болсон. Цэн дэвш 3 араас явлаа. Тов тамирын сургалтай Говьтайн олон улсын жирийн мастер Жүгдрийн уран чимэг мастер. Дархан Могус энэ тойрогт SG Ox-той 5 ээлжийн тоглолт гаргасан бусдаар. Оноогоо бүтэн авсан шүү. Натур Бакс жүгдэлсэн. Цэн дэвшийн хуралд. Уран баярын довтолгоо хортой явах гэж утсан Цэн дэвш хаасаа. Зам гоё давах юм аа. Цэн дэвшийн давлалт. За, ЭС Стеференад давуултан дээр бол гоё болчихжээ. Түмэг боловсон давлалтан дээр Мохсон, Цэн дэвш, Пирото анх хоёр гэд ер нь гарааны 6 бүгд үсрэлтээ давуулалт явуул бас аюултай тийм. Бүгд давлаа мөнхөд 6 нь бол 6-гийн 4 нь бол үсрэлтээ давуулалт бас нэг нэг сайхан тоглосон тоглолтууд бий дээ. Ганц холбоо өглөө. Валигийн довтолгоо гадаа цохилоо Вали. Өнгөрсөн жил Натур Баксаас ахтайгаа цуг тоглосон. Энэ өдрөл Дархан Могусаас өрсөлдөж яваа. Сэндэ биш арын зай харцагч Булнур 3 дугаар тойрог ажиллаад авчихад бас төвгүй хүн плей-офф үзчихээр. Бугаас Алтан Барс хилчин клуб 8 хожилтой 5 хожигдолтой 24 оноотойгоо Дархан Могус 8 хожилтой харж явах хэрэгтэй. Шижирнэр явлаа. Пөрөвдөр чаасан. Төгөлдрийн хууралт Адриатикийн довтолгоо Адриатик дээр хаагаад хэсэгд ялсан. Луис Пиротто.